За сүүлийн сард инфляц хэрчимчгэд махны үн болон түлш шатхууны үн өссөн нь бол гол жин дарсан гэдгийг Монгол банкны мөнгөний бодлого судалгааны газрын захирал Урмал совд тодтогч байлаа. За түүний байр суурийг хүлээн авч үзнэ үү. Сая одоо үндэсний статистикийн орноос бол Монголын улсын инфляцийн мэдээллийг танилцууллаа. 10.1% гарсан. За мэдээж энэ нь бол одоо Монгол банкны зорилтоос бол нэлээд өндөр түвшинд хадгалагдсан ийм үзүүлэлт болж байна. Тэ Монгол банк бол одоо сүүлийн ковидоос хойш бол за инфляцийг бол нэг оронтой тоонд барих. За ялангуяа 8 орчим хувьд барина гэсэн ийм зорилттой явж ирсэн. Тэгэхээр та бүхний харж байгаа энэ удаагийн 10.1% өсөлт юу нь яг юу болоод өнгөрөв. За 4-р сарын эцсийн одоо гүйцэтгэл дээр ямар дүгнэлт хийв та бүхэн? За баярлалаа. Тэгэхээр инфляц бол 4-р сард жилийн инфляц 10.1%, өмнөх одоо 3 сараас 2.71%-аар өссөн ийм үзүүлэлттэй гарсан. Үүнд нөлөөлж гол хүчин зүйлс эхлээд тайлбарлалээ. Хамгийн түрүүнд бол махны үн, махан бүтээгдэхүүний үн маань өмнөх удирлаас бол өмнөх сараас бол 11% өссөн. Оны өмнөхөөсөө бол 38 орчим хувиар өссөн. Би нэлээд өндөр өсөлттэй. Инфляцийг бол одоо 2.7-гийн маань 1.31%-ийг махан бүтээгдэхүүний өсөлт бол дангаараа нэмэгдүүлэх нөлөөг бол үзүүлсэн байгаа тийм. За дараа нь шатхууны үнийн өсөлттэй. Шатхуун бол бид бүхэн мэдж байгаа ойролт орнуудад үссэн нөхцөл байдлаас шалтгаалаад шатхууны үнэ маань өссөн байгаа. Үнийн нөлөөгөөр бол шатхуунуудын дундч үнэ бол 11% өссөн байна 4-р сард. Жилийн өсөлт бол 17 орчим хувьтай. Энд инфляцид бол ерөнхийдөө 1% нэмэгдүүлэх нөлөөг үзүүлсэн. Яг өмнөх сараас бол 0.71%-аар инфляцийг нэмэгдүүлэх нөлөөгөө шатхуун дангаараа үзүүлсэн. Ерөнхийдөө бол 0.21% нь ерөнхийдөө мах шатхуун гэсэн хоёр бүтээгдэхүүнээс болсон байна. За мэдээж яг өшөө бусад бараа бүтээгдэхүүнийг харах юм бол за махнаас бусад хүнсэн дээр бол ногооны үн бас нэлээд өсөж байна. Тэр дундаа төмсний үн бол одоо жилийн өмнөхөөс бол 88 гаруй хувиар бол өсчөөд байна. За дээрэс нь импортын бараа бүтээгдэхүүнүүд тэр дундаа барилгын, засварын материалын үнүүд, за өргөн хэрэглээний хүнсний импортын бараанууд, төмс, хүнсний өндөг, дахианы мах, ургамлын тос гэх мэт өргөн хэрэглээний импортын барааны үнүүд бас бага хэмжээгээр өссөн. Бусад бараа үлдсэн хэсгийг нь бол тайлбарлаж байгаа гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө эндээс гол хийх дүгнэлт юу вэ гэхлээр бараа инфляц одоо өмнөх сард бол 7.4 буюу манай зорилт түвшинд байжгаад огцом одоо 3 орчим хувиар нэмэгдэхэд голчлон нийлтийн шалтгаантай инфляц голлох нөлөөг бол үндэл үзүүлсэн байна гэж бол дүгнж хэлж болохоор байгаа юм. Тэгэхээр оны эцэхэд ер нь төв банкны зорилтын түвшинд яг одоо энэ чигээр явах юм бол хадгалагдах боломж байна гэж та бүхэн харж байна уу? За мэдээж саяны одоо олон улсын геополитикийн нөхцөл байдлаас шалтгаалсан таны дурдсан нөө шатхууны үнийн нөлөө бол мэдээж тооцоологдоогүй байсан эрсдэл. Гэхдээ нэгэнт одоо энэ Америкийн хэсэг улс Ираны дайнтай холбоотой асуудал 2 сар за одоо 3 дахь сар руугаа үргэлжилж байна. Тэгэхээр та бүхэн тодорхойгүй нөхцөл байдлыг оны эцсийн байдлаар инфляцид ямар хэмжээний нөлөө үзүүлнэ гэж төсөөлж байна. Тийм. Тэгэхээр бид нөгөө оны эцсийн инфляцийг тооцохын тулд төсөөллөө хийхин тулд эдгээр одоо нийлтийн шалтгаантай хүчин зүйлсийн маань нөлөө богино хугацаанд үргэлжлэхээр байна уу, урт хугацаанд үргэлжлэхээр байна уу гэдгийг л тодорхойлох шаардлагатай гэсэн үг л дээ. За тэгэхээр махны хувьд хүнсний ногооны хувьд бол ерөнхийдөө 9 сараас хойш бол үнэ нь буурах. За махны хувьд бол одоо ногоо ургаад нотон махны нийлүүлэлт нэмэгдэхээр 6 сараас эхлээд бол мэдээж хэрэг үнэ нь буураад үнийн өсөлт нь бол саарад явна. Тэгээд 8 сараас эхлээд буурах хандлага руугаа орох байх гэсэн хүлээлттэй байна. За ногооны хувьд бол бас л адилхан шинэ ургац гарч эхлэхээс эхлээд бол ерөөдөө 8 сараас эхлээд үнэн сараад 9 сар 10 сар руугаа бол эргээд буурна. Өөрөөр хэлбэл одоо энэ хоёр бараа бүтээгдэхүүний бүлгийн үнүүд бол төр зүрийн шинжтэйгээр өссөн байна гэж бол хэлж болж байна. Тэгэхээр бол хэдийгээр бид нар үүнд бол шууд нөлөөлөх боломжгүй мөнгөний бодлогын хэрэгслүүд маань нийлэлтийн шалтгаантай одоо инфляцтай бол тэмцэж чадахгүй шүү дээ. Эрэлтийн шалтгаантай инфляцтайгаа л тэмцэж чадна. Тэгэхээр эдгээр нь нийлэлтийн шалтгаантай үнийн өсөлтийн одоо шууд нөлөөг бид нар сааруулах нөлөөг бол үзүүлж чадахгүй. Харин шатхууны үнийн хувьд болохоор ерөөхдөө бол дэлхийд даяараа энэ үнийн өсөлтөг бол бүх улс орнууд адилхан хүлээж авахаас өөр сонголт байхгүй байгаа. Тэгээ манай улсын хувьд ч адилхан. Гэхдээ бус орнуудтай харьцуулахад бид нар бол харьцангуй бас давуу талтай, давуу нөхцөлтэй байгаа даа.
нийлэлтийн үед бол асуудалгүй доктортой, бусдууд бол нийлүүлэлтэн тасалчих га тэнд бол бас нэлээд хүнд нөхцөлтэй байж хаад бид нар бол доктортой байна. За үнийн үед бол бас сая засгийн газар яамны төвшөнд очиод үнээ бол харцангуй доктортой байлгахаар гэрээ хэлцээрээ хийгээд ирсэн ийм нөхцөл байдалтай байгаад байгаа нь өөрөө оны эц хүртэл ерөнхийдөө дизель түвшний үн за гол одоо А92 үнүүд бол доктортой байна гэсэн хүлээлттэй байгаад байна. Тэгэхээр бол цаашдаа бол нэмж өсөхгүй хэдийгээр гадаад зах зээл дээр шатгууны үн өсөх эрсдэл бол буурахгүй байгаад байгаа. Хэвээр байгаад байгаа. Тодорхой ус байдал өндөр байгаад байгаа. Гэтэ манай дотоод үн бол харьцангуй доктортой байх. Ийм бол байх гэж төсөөлж байна. Тэгэхээр ерөөхдөө оны сүүлийн хагастай бол инфляц бол саарах хандлага бол үргэлжилнэ. Бидний өмнөх төсөөллөөр бол инфляц бол нэг саарад оны эцэст гэхэд нэг 8 руугаа буцаад ирнэ гэсэн төсөөлттэй байсан. Өөрөөр хэлбэл махны үнийн өсөлт, ногооны үнийн өсөлт бол энэ хаврын саруудад бол өндөр өсөх нь бол тодорхой байсан. Тэрний дараагаар буцаагаад нөгөө 9 намрын сараас эхлээд буцаж буураад инфляц бол оны эцэст бол 8 руугаа төгөх юм төсөөлттэй байсан. Одоогийн төсөөллөөр бол ерөнхийдөө шатгууны үнийн өсөлтийг одоо явагдсан өсөлтийг тооцоод үзэх юм бол инфляц бол нэг оронтой тоороо бол орно. 8-аас арай өндөр гарах байх гэсэн юм төсөөлт одоо бол тооцоолттой байна. Гэхдээ бол яг одоо бол бид нэр төсөөлөлөө шинжилж байгаа учраас яг тийм байна. Тэд байна гэж нарийн тоог бол хэлж чадхааргүй байна. Тэгэхээр сая одоо инфляцийн түвшин 10.1% гарсан. Тэгэд энэ дээр Монгол банк ер нь бодлогын ямар хариу арга хэмжээ авах вэ? За цаашдаа бас инфляцийн одоо хүлээлтийн нөхцөл байдал дээр бас ямар одоо дүн шинжилгээ хийж байна та бүхэн? Тийм. Тэгэхээр ерөөхдөө бол инфляц маань дийлэнхтэй нээлтийн шалтгаантайгаар өвчин зүйлсээс шалтгаалаад өссөн байгаа учраас Монгол банк мөнгөний бодлого шууд хариу үйлдэл үзүүлэхэд бас асуудалтай. Тэгэхээр бидний хамгийн чухал харж байгаа зүйл юу вэ гэхээр одоо энэ нээлтийн шалтгаантай үнийн өсөлтийн 2 дахь үеийн нөлөө дээрэс нь инфляцийн хүлээлт хоёр байгаа. Тэгэхээр 2 дахь үеийн нөлөө ерөнхийдөө 2 дахь үеийн нөлөө буюу одоо дам нөлөө маань их өндөр байх нь үгүй юу гэдгийг харж байна. Хоёрдугаарт нь болохоор иргэдийн болон аж ахуй нэгжийн инфляцийн хүлээлт хэрэг байна вэ гэдгийг харж байна. Сая манай 2 дугаар улирлын иргэдийн инфляцийн хүлээлтийн судалгааны үр дүн гарсан. Тэгэхээр бол богино хугацааны хүлээлт бол нэг өмнөх улирлаас 0.41-ээр нэмэгдсэн. Буюу одоо нэг $9 байхаар нь өөрөөр хэлбэл одоогийн инфляцийн түвшнээс багаар хүлээж байна. За арай урт хүлээлт буюу одоо эх 12 сарын инфляцийн хүлээлт бол өмнөх улирлаас 0.21-ээр нэмэгдсэн харьцангуй доктортой байгаад байгаа. Тэгэхээр энэ маань юг харуулж байна вэ гэхээр одоо манай инфляцийн иргэдийн инфляцийн хүлээлт бол одоо 4-р сард бол харьцангуй доктортой байна гэсэн юм хандлага харагдаж байгаа. Тэгэхээр олон улсын валютын сан, бусад төв банкуд ч гэсэн бүгд л одоо яг инфляцийн хүлээлтийг хараад сууж байгаа. Өөрөөр хэлбэл нийлэлтийн шалтгаантай инфляцид мөнгөний бодлого шууд тэмцэж чадахгүй учраас 2 дахь үеийн нөлөө хүлээлт маань хэрэг одоо анкерд буюу одоо хязгаар аргамжигдсан байна вэ гэдгийг л харж байгаа гэсэн. Тэгэхээр бидний хувьд бол одоогийн байдлаар ямар ч байсан инфляцийн хүлээлт бол бас боломжийн доктортой түвшинд хадгалагдаж байна гэж байна. За нөгөө талаас бид нар одоо одоогийн өндөр түвшний инфляц байгаа ч гэсэн бодлогын хувь маань энэс өндөр буюу 12% байгаад байгаа. Бодит бодлогын хувь маань бол 92% явж байна. Тэгэхээр бол бид нар бас харьцангуй орон зайтай байгаа гэж харж байгаа. Тэгээд дийлэнх одоо нээлтийн шалтгаантай хүчин зүйлсийн маань дийлэнх нь оны сүүлийн хагас руугаа саарах, буурах ийм хүлээлттэй байгаа учраас бол бид нар бас инфляцийн хүлээлт 2 дахь үеийн нөлөөний тооцооллуудыг харж иж бодлогын шийдвэр гаргахаар төлөвлөж байгаа. Нийлүүлэлтээс гадна эрэлт талдаа энэ жил төрийн албан агчдын цалин үлсийг бол нэмэгдүүлсэн явж байгаа тий. За одоо тодорхой хэмжээнд мөнгөний нийлүүлэлт бол зах зээл дээр өмнөх жилүүдтэй харьцуулахад өсөлт нь бол тийм хэмжээгээр буураагүй. За тэгээ энэ дээр бас Монгол банк ч гэсэн одоо бодлогын хүүг бууруулахгүйгээр яг өнөөгийн түвшинд хадгалсан юм нөхцөл байдалтай явж байна. Тэгэхээр та бүхний авч хэрэгжүүлж байгаа бодлогын одоо эдгээр арга хэмжээнүүд за одоо мөнгөний нийлүүлэлт талдаа ямархуу байдлаар одоо нөлөө үзүүлж байна гэж харж байна. Тийм. Тэгэхээр 1-р сард мөнгөний бодлогын Монгол банкны мөнгөний бодлогын хороо хуралдаад өр орлогын харьцааг бол чангаруулах бодлогын арга хэмжээг авсан. Яагаад энэ бодлогын арга хэмжээг авсан бэ гэхлээр ерөөсөө л нөгөө энэ улсын секторын цалин өссөнтэй холбоотойгоор. Өөрөөр хэлбэл тэр нөлөөг инфляцийн үнийн өсөлт болохгүй, импортын өсөлт болохгүй тулд энэ арга хэмжээг авсан. Үүний үр дүнд бол одоо та бүхэн оны эхнээс харах юм бол импортын өсөлт бол хасах 3% явж байна. За хэрэглээний зээлийн өсөлт бол ерөнхийдөө бол зохистой түвшин рүү ороод 8-9% болоод буурсан байж байна. Тэгэхээр энэ чинь юу харагдаж байна вэ гэхээр бид нар бол одоо энэ цалингийн өсөлтөөс шалтгаалсан дотоод эрэлтийг одоо хөрөгдөх тэр эрсдлийг бол бид нар төрүүлж алхам хийгээд
автсан учраас арилжааны шалтгаантай инфляцийг бол харьцангуй доктортой одоо бариад явж байгаа гэж бол хэлж болно. Энэ бодлогын өр нөлөөгөөр. За нөгөө талаас нь бол яг мөнгөний нийлүүлэлт бол бас сүүлийн одоо улирлуудад нэлээдгүй өндөр одоо 20 орчим хувиар 20 орчим хувьтай бол явж байгаа. Үүний үндсэн шалтгаан бол юу вэ гэхээр нөгөө манай гадаад орох урсгал, валютын орох урсгал нэмэгдсэнтэй холбоотойгоор төлбөрийн нийслэл ашигтай байсан юмд бол гол нь нөлөөлөд байгаа. Тийм болохоор л Монгол банк энэ одоо орж ирж байгаа урсгалыг бид нэр одоо мөнгөний бодлогоор стерилизац гэж одоо мэргэжлийн хэлээр хэлдэг. Стерилизац хийж төв банкны унцаас нь байршуул тэр илүүдэл нөөцийг дотоод эрэлтийг хөргөх, инфляц болохгүй тулд тодорхой хэмжээгээр байршуулж одоо энэ бодлогын зохицуултыг бол хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр бол харьцангуй мөнгөний нээлтийн өсөлт өндөр байгаа ч гэсэн нөгөө талдаа зээлийн өсөлт бол харьцангуй зохистой түвшинд 16-17% очсон. За хэрэглээний зээл бол 10-аас доош буугаад ирсэн. Харин бизнесийн зээл маань харьцангуй одоо 20 орчим хувьтай буюу одоо эдийн засгийн өсөлтийг дэмжих чиглэлд ингээ явж байгаа юм зохистой бүтц рүү бол очсон гэж харагдаж байгаа.